За баярлалаа. За авилгалтай тэмцэх газрын удирдлага гэдэг бол ер нь их амаргүй алуун тушаалд өнөөдөр томилогдох гэж байна шүү залуучуудаа. Ер нь урд өмнөхийн авилгалтай газар ажиллаж исэн хүмүүсийн түүх шаштар энэ болгоны харж байхад бол дан амаргүй даваануудад гарч даваатай тулгарч янз янзын яриа хөрөөнд орж за цаг хугацаанаас дан өмнө юм уу яг одоо хугацаанд дуусгасан үеэр нь хэд байдгийг ингээд үзэхээр их амаргүй алуун тушаал. Хүн болгон авилгалтай тэмцэх газараар бүх асуудлаа шийдвэрлэх гэж юмсыг ингэж бас ярьдаг л да. Энд дээр нь бол цагдаагийн байгууллага, шүүх, прокурор, авилгалтай тэмцэх газар гэдэг ингээд яригдаг. Авилгалтай тэмцэх газар бол миний ойлгож байгаагаар бол бас зарим нэг чиглэлээр муугүй ажиллаад байгаа. Зарим дээр ч хэтрүүлсэн улс төрийн захиалгатай янз янзын юм байгаад байгаа гэдэг нь бас нууц бишээ. Ийм учраас бол нэгдүгээрт одоо хэрвээ тавигдвал сайн ажиллаарай гэж одоо хэлэхээр байна. За хоёрт нь бол энэ том хэрэгүүд гэж гурван зүйл дээр л ярмаа. Том хэрэгүүд гэдэг юмнуудын бүгдээр ингэ сэжүүр нээгдчихлээ. Гэтэ зөвхөн танай ажил биш. Хийсэн ажил нь бол бас их олон талаас хамааралтай байдаг учраас эцсийн авилгалтай тэмцэх газар бүгдийг гаргах гэж ингэж ярьдаг боловч цагдаа хууль хүчний байгууллага бусад одоо прокурор шүүгээс хамааралтай их олон зүйлүүд байдгийн байна лээ. За би энийг хаанаас мэдж ийнэг бол энэ танай байгууллагын талаар би мэдээл муутай хүн л дээ. Энэ оюутлагаатай холбоотой асуудлууд дээр бол миний мэдхээс бол энэ авилгалтай тэмцэх газар сайн ажилласан гэж бодож байгаа. Оюутлагаа дээр. Тэр нууцын зэрэгэлтэй материалуудыг бол дээд түвшиндээ өгсөн юм шиг байгаа юм. За би оюутлагаа дээр ажиллаж байгаа хугацаанд эдний байгууллагатай бас нэлээд хамтарч ажиллаж мэдээлэл авч ирсэн. Гэхдээ нууцын маш нууц сэргэлийн мэдээлэл төр үлээд бас хамаагүй авч болдгоо учраас ерөнхий мэдээлэл байгаа. Энэ бол олон улсын байгууллагатай сайн ажилласан. Ерөнхийдөө бол боломжтой ажилласан. Тэр чинь хугацааны хувьд бол амаргүй юм байна. Тийм учраас авилгалтай тэмцэх газар энэ олон том хэрэгүүдийг байна шүү дээ. Зарим талаараа бол их хурдлаг гэж ярьдаг мөртлөөс энэ чинь их нарийн гаргаж одоо тооцохгүй бол их чамбай ажиллахгүй болдгүй юм гэдэг нь бол сая оюутлагаа дээр бол харагдаж байна л дээ. Ийм учраас энэ дээр хэд хэдэн зүйлүүдээр анхаармага. Нэгдүгээрт нь бол энэ том хэрэгүүдийн асуудлыг одоо зөвхөн авилгалтай тэмцэх газар биш яг энэ яригдах юм бол шүүх, прокурор бус байгууллагатай нийлүүлж нэг ярмаар байгаа том хэрэгүүд асуудал. Зөвхөн авилгалтай тэмцэх газар асуудал биш л дээ. Нөгөө талаасаа энэ нам дамжсан бүлэглүүд гээд одоо ингээд нэг дамжсан юм яригдаад байдаг. Тэрний доор бол энэ дунд албан тушаалтнуудыг чинь авилгал хийх гэж хитэрлээ. Энэ дээр та нар тооцоо байна уу? Ерөөсөө ажил хийхгүй, тендер болно, хойшлуулна. Энэ тэнд одоо ерөөсөө бүр ил тод болсон. Тэр бол ил тод болсон. Тодорхой юм нэгдэг. Янз янзын шууд болон шууд ус замаар тийм ажлыг одоо зогсоодог. Аргаан барагдаа ажлыг болгохын тулд янз янзын болж байгаа. Энэ бол бүх хүн мэдж байгаа шүү. Яг энэ дээр одоо тооцоо байна уу? Энд чинь ерөөсөө дунд доод бүх тушаалд нь ингэж үзэхгүй бол ерөөсөн болохгүй шинжтэй байгаа. Тэгээ одоо энэ 33 их 80 гэдэг сая хүмүүс яриад байна. Энэ чинь арай хитэрж байгаа шүү дээ. Өршөөгөө л 33 их 80. Энэ их мөнгө ард түмэндээ очивол ямар хэрэг бол өвтэй байна. Дээр нь одоо энэ татварын хууль гэдэг нэг 5 жилийн дотор ингээд албан тушаал ашиглаад энэ том компаниуд эздүүд нь бол тэр янз янзын татварын газрыг дарамтлаж ягаад 5 жил аргалж идэх юм байл. Тэгчээд 5 жилийн дараа шалгуулахгүй. Тэгээд нөгөө муу жижиг дунд бизнес үйлчил тамаан цайгаад шалгуулад ингээд яваад байдаг. Ийм юмыг бол үнэхээр шударгаар, зарчимтайгаар ингэж шалгаж яахгүй бол эцсээс нөгөө төрөжтэй гүшүү үг санал хэллээ. Хууль хэрэг үл ярихгүй шүү дээ. За 87 дугаар микрофоныг. 86 дугаар 85 дугаар микрофоныг өгье. Жанжаагийн Бацаахан нэр дэвшиж харуулъя. Та бүхний энэ өдрийн арга ирээ. Тэрштэйг гишүүний асуултанд хариулъя. Энэ дунд албан тушаалтнуудтай холбоотой авилгын ашиг сонирхлын зөрчлийн асуудлууд бол нэлээд анхаарал татдаг. Зөвхөн томилогдсон тохиолдолд энэ чиглэлээр гарч байгаа хэргийн тоо баримт холбогдох материалуудыг бүгдийг үзэж судлах ёстой. За дээр нь бол энэ талаар
нэлээд тодорхой тоо баримтуудыг гаргаж хууль санаачлагчид бас мэдээлэлээр хангаж ажиллана. Нэг минутаар зөвхөн тусвар 1 минутаар тодруулж. Нэмэлт тайлбар хангалтгүй бол тэр үш тав гишүүн 1 минут. Би хоёр дараад өмнө бас асууж байсан энэ оюутлогын асуудал бол ойрын хугацаанд ингээ хилцэхээр их хурлын даргаас чиглэл ирсэн. Тийм учраас одоо оюутлогын асуудлыг та нар судлаарай гэсэн энэ дээр ямар мэдээлэлтэй байгаа. Одоо оюутлогоо дээр бол бид нэлээд хурц яриануд гаргах байх гэж бодож байгаа. Тийм учраас одоо та нар эх 7 хоногт гэдэг юм уу ойрын хугацаанд оюутлогоо асуудал орлоо гэхэд энэ хугацаанд тодорхой хэмжээгээр судалгаа хийцэн. Энэ асуултанд одоо их тодорхой хариулах тийм одоо боломж чинь бүрдсэн үү? Энэ чиглэлээр одоо яг одоо түрүүний удаа бол анхны мэдгэдэггүй шахуу байна гэж ингэж ярьж байсан. Хэвлэл мэдээлэл хэрэгслийн мэдээлэлтэй нэгсэн. Одоо энэ хугацаанд бол маш өдөр шөнөгөө суугаад энэ асуудлыг энэ нийгмийг ч одоо хүлээлт их байна. Ер нь бол энийг нэг цааш нь гаргахгүй бол эн чинь улс орны эдийн засгийн тааш холбоотой асуудал байна. Ийм учраас бол яг энэ чиглэлээр ямархуу За 87 дугаар микрофон. Зондрагийн Таштава нэр дэвшигч хариулна. За тэр биш тав гишүүний асуултанд хариулъя. За авилгатай тэмцэх газар оюутлогын хэрэг шалгаж байгаа талаар мэдээлэл байгаа. За энэ тэргийн талаар бол тодорхой яг одоо хэрэг давагдсан баримт цэлтэй танилцж мэдээлэл өгвөл бас бодтой болно. Энэ мэдээллийг өгөхдөө бол одоо прокурорын зөвшөөрөгдсөн хэмжээнд бас ярих нь бас зүйтэй болов уу гэж бодож байна. Тэр биш тав гишүүн урд нь бидэнтэй уулзахдаа бас энэ дээр бас анхаарал тавьж судлаарай гэсэн бас бид бол одоо ажил томилогдсон өдрөөс бол одоо таны өсөн үүргийн чиглэлийг бол одоо хэрэгжүүлж шуурхаа бас сууж цаг нар одоо гэхгүй сууж одоо танилцаж ямар ч гэсэн ажиллана гэж одоо хэлэх байна. Тэрвэртөө гишүүнээ яг тодорхой хэргийн талаар ажиллаа авааг байгаа хүмүүс хэрэгтэй танилцаагүй учраас нэгдүгээр мэдээлэх болцоо. Хоёрдугаар прокурорын зөвшөөрсөн хэмжээнд танилцах учраас гуравдугаарт авилгатай тэмцэх газраас эдийн засгийн байнгын ороонд оюу толгойн холбоотой гэрээний асуудлыг шалгах явцад тогтоогдсон нөхцөл байдлын талаарх мэдээллийг ирүүлж эдийн засгийн байнгын ороонд ажлын хэсэг төхөөр бид явуулсан байгаа. Тэр бол нээлттэй их сурвалжаас бүрдүүлсэн нээлттэй мэдээллийг сурвалжууд тэр хүрээнд бол нэлээд тодорхой мэдээлэл өгсөн байгаа. Тэрнийг одоо бас байнгын орон дээр ажлын хэсэг дүгнэлтээ хийхдээ судалж үзэж ярилцаарай. Тэр үш тав гишүүнд нэмэлт 1 минут өгье. За тэр үш тав гишүүний өмнө зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Долгор Сарангийн сумын авдрын урилгаар сонгон арган дүүргийн нийгмийн арчлал Монголын залуучуудын холбооны гишүүд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За залуучуудаа эрүүлэн хазж байгаа сайн сайхныг улсын их хурлын гишүүдийнхаа нэр юмнаас хүсэн өрөөё. За баярлалаа. Их хурлын даргын хэлж байгаа үг би ойлгохын дээдээр ойлгож байгаа. Их хурлын дарга би бас нэг асуух юм мэдлгүй яах вэ? Тэгэхдээ энийг чи урьдчилсан байдлаар сайн үзэж судлаарай. Судалж байгаа юм байна уу? Мэдээлүүд бол байгаа учраас судлаарай гэсэн нэгдүгээр. Хоёрдугаар энэ хүмүүс чинь нэг нь бол авилгатай тэмцэх газар ажиллаж байгаа, нөгөөх нь цагдаагийн байгууллагад ажиллаж байгаа. Хууль ёсны байгууллагад энэ чиглэлээр бол өөрийнхөө хэмжээнд нууцлын өндөр зэрэгтэй биш юм аа гэхэд өөрийнхөө хэмжээнд мэдээлэл аваарай. Энэ чиглэлээр мэдээлэл авч байгаа юм байна уу? Цаашдаа бол хэрвээ томилогдсон тохиолдолд маш яаралтайгаар одоо энэ дээр одоо анхаарч ажиллаа л гэдгийг сануулад байгаа. Тэгэхээр бол би дахиад хэлчих. Өнөөдөр ингээд томилогдох юм шиг байна л да. Тэм учраас бол өнөөдрөөс эхлээд энэ оюутлоготой холбоотой асуудлаар зөвхөн танай байгууллагыг би хэлж байгаа юм биш ээ. Энэ аудитын байгууллага танайхан байгаа. Энэ бусад яам тамгын газрын одоо төрийн нарийн бичгийн дарга ажлын дэд хэсэгт ороод ажилласан хүмүүс байгаа. Ажлын хэсэгт орсон хүмүүс байж байгаа. Тэм Зааш тэрнийг анхаарч ажлын хэсэгтээ нэг тамтарч ажиллаарай. За одоо эрхэм гишүүн Лувсан цэрэнгийн инх хамглан.